Монгол Улсын засгийн газар 2026 оныг боловсролын жил болгон зарлаж байна. За энэ хувь хүнийхээ хувьд бол их хурлын гишүүнийхээ хувьд бол энийг маш их нааштайгаар талархалтайгаар хүлээж авч байна. Ямар учраас юм бэ гэхээр манай улсын эдийн засаг үндсэндээ бүхэлдээ түүхийн эдээс хараад тэгэхээр бид өнөөдөр бодит байдал дээр ард түмэн бол түүхийн эдийн бэлтгэн нийлүүлэгч улс болж байна. За дахиад орлогын олон талт их үүсвэр, орон зай хил хязгаараас үл хамаарсан хоёр хөршөөс үл хамаарсан эдийн засгийн орлого байхгүй. Үндсэндээ бол эдийн засгийн хувьд хоёр хөршөөс, бодлогын хувьд эдийн засгийн хувьд ч тэр хараат байгаад байгаа нэг санаа зовсон асуудал. Тэгэхээр энийг яаж өөрчлөх вэ гэхээр бид өнөөдрөөс эхлээд боловсролд анхаарах хэрэгтэй. Тэгэхээр Монгол Улсын үеийн засгийн газар боловсрол дээр тавьж байгаа төсөв ач холбогдол маш их багатай байдаг гэсэн. За 26 оноос эхлээд бүх юмны суурь болсон боловсрол дээр ингээ ач холбогдол тавиад боловсролын жил болгож маш олон 10 жилийн сургуулийн байрнуудыг төлөвлөж төсөвт суулгаж өгч байгаа нь бол одоо их талархууштай зүйл болж байна. Үүн дээр бол одоо зайлшгүй анхаарах ёстой зүйл бол дэлхийдээ хөл нийлүүлж алах. Дэлхийдээ хөл нийлүүлж яаж алхах ёстой вэ? Одоо хиймэл явах. За Монгол улс өөрөө маш газар нутагтай. За тэгээд нийгэм эдийн засгийн байдлаас болоод багшийн хүрэлцээ муу. Гэтэл дэлхийдээ яаж хөл нийлүүлж алах вэ гэхээр Химэл оюун ухааныг бид нэр хувийн хвшил, аж үйлдвэр, боловсрол, төрийн бүх салбарт ашиглах ёстой, боломжтой. Тэгэхээр боловсролын салбарт Химэл оюун ухааныг ашиглаад бид нэр багшийн бүтээмжийг нэмэх боломжтой. Бид өнөөдөр багш болгоны хийж байгаа юм Химэл оюун ухаанаар багшийн оруулсан мэдээлэл, Монгол хэлний мэдээллүүд, за байгалийн шинжилгээ ухааны мэдээлэл гэх зүйлүүдийг бэлтгэн боловсруулж оруулснаар хаслагдсан газар нутагт багшийн хүрэлцээ муутай газар олон төрөлт хичээлийг хүргэх, за цаашлаад онлайнаар хичээл хүргэх, олон талт мэдлэгийг багшаас сурагчид яардаг. Тэдгээрийг Химэл оюун ухаанаар дамжуулаад хүргэх болцоог бүрдүүлж байгаа. Тэгэхээр үүн дээр бол цаашлаад Монгол Улсын засгийн газар болон боловсролын яам маань анхаарад энэ багшийн хүртээмжийг нэмэх, мөн цаашлаад энэ нь өөрөө хэлээд багшийн бүтээмжийг нэмэх боломж байна. Тэгэхээр Химэл оюун ухааны салбарыг боловсролын салбарт илүү үр дүнтэйгээр ашиглаасаа гэж хүсэж байна. 2022 оны судалгаагаар цахим орчны хүртээмжгүй байдлаас болоод Монгол Улсын даяар 100 мянга орчим сурагчид хүүхдүүд одоо цахим хичээлд хамрагдаж чадаагүй гэдэг судалгааг ЮНЕСКО хийсэн байдаг юм байна. За мөн цаашлаад ирээдүйд 2030 онд бол дэлхийд дээр 69 сая багшийн дутагдалд орж байна. Яагаад гэвэл хүн амын өсөлт эргээгээд багшийн үүнийг бол Химэл оюун ухаан ашиглаад 20-30 үгээр буруулах болцоотой гэж харж байгаа. Тэгэхээр багшийн одоо Монгол Улсын жишээг тавхад одоо хаслагдсан зарим сум дүүргийн газарт бол нэг ангид 40-50 хүүхэд байна, тийм ээ. Гэтэл багш нарын ур чадвар харилцаа адилгүй, мэдлэгийн цар хүрээ бас харилцаа адилгүй өөр. Тэгэхээр энийг Химэл оюун ухаан ашиглаад дундаа олон төрөлт мэдээллийг ашиглаад сурагчдад ижил тэгш бүртээмжтэйгээр хүргэх болцоог Химэл оюун ухаан олгож байгаа. За нөгөө талаасаа багш хүн бол маш өндөр ачаалттай. 40-50 хүүхэд бүгд өөр өөрийн зам төлөв, өөр өөрийн суралцах арга барилтай. Тэгэхээр тэдгээрт багш хүн хурж ажиллахад маш их одоо бие болон сэтгэлийн хувьд ядарч туйлдаг. Тэгэхээр Химэл оюун ухаан бол өөрөөр хэлбэл багшийн хамгийн найдвартай туслах болж байгаа. Илүү бүтээмжийг нэмэн, илүү маш олон талын мэдлэгийг хүртээмжтэй хүргэх боломжтой болгож байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл хүн одоо Монгол Улсын иргэдийн за төрийн албан багштай хувьд байдаг хамгийн том айдас бол Химэл оюун ухаан бидний ажлыг орлох уу. Гэтэл өөрөөр хэлбэл багшийн буюу одоо нийгмийн салбарын мэргэжилтнүүдийн хувьд ажлыг орлох биш, тухайн нэг бүтээмжийг нэмэгдүүлэх, хувь хүнд цаг чөлөө гаргах боломжийг олгож байгаа орол давуу талтай.